Бид нар энэс босоод Олимпийн бэлтгэлд гарна штэ. Тийм үү? За тэгэд Олимпийн найдварх юм байна да. Манай базраал байгаа юм да. За мэдхгүй тэгээ тэр өдрийг тэнгэр мэдэх байлгүй дээ. Хөш. Нэрээ тамаа чинь гадаад руу тэмцээнээр явдаг юм чи инээтэй юм их олон үз яриач. Хөш зөндөө тохиолж штэ тий. Хамгийн сүүлд нэг Африкт яагаад тий. Тэр чинь бүрс амар халан бүрс байж чадмаар юм байгаа юм чи. Тэгээ бүгд тэрэ сэрүүцгээд эхлэж жахаа тэр гол руу ингээд өвсөрж орсон байхгүй гэсэн чинь энэ чи яана матар гэж энэ чи гараад ирж байгаа юм чи. Дараа нь бас эндр ороод яана матар гэж гараад ирж байгаа юм чи. Тэгэнгүүт би одоо ингээд кола мал авч байгаа. Эдгээр ягаа божигнаад байгаа юм болоо. Нөгөө төхөр нь өсрөөд орсон чи баахан матарнууд яана матар гэж устаасаа гараад. За энэ га энэ га. Отлаа отлаа отлаа. Хөө юу вэ? Яана ста хариул амир дурлцчих. Харин тийм ээ. Ба ингээд олохгүй турч өгөх юм байна. Хүшээ, юу гэж араас нь дагаж гүгээд байгаа юм бэ? Гадар ускуулт хана байгаа. Байж л байгаа шүү дээ. Хана байгаа. Тэр майхны хажууд байгаа л дээ. Хатаа очвол яах вэ? Яана, яана. Аа хотоос гарахад бараг хий нэг үдэж чадхааргүй хон чон шиг юм байсан. Арай л амар дурлчихээ. Яаж хийж байгаа л энэ мөн хоёроо нэг нийлүүлчихээсэ. Уг нь гоё хосууд гарна да. Уг таваа энэ дараа чи эмгтээлэг байдаг бол манай мөнх сайхан тоон л доо. Эмгтээлэг биш те яатсан гэж. Уг та нар тэр алхаг шиг явдлын модлыг харалтаа энэ чи. Хүш. Ба. Та нар нэр бүжгэ ангих юм чи. Манай энэ дараа алхал малхал гიშгэлт ингээ юмнаас заагаад болно юм шти. Болно шти. Тэр чих амархан зоё. Алхаачин дотор их олон янз байдаг. Хамгийн дээд зэргийн төвс хэлбэр алхалт нь ерөөсөө л энэ. Хараад байшээ. Нуруу чих юм даа. Ямар амир юм би? Явда? Йоо! Йоо, чи барах сав хазах юм бэ? Хөг бай ёо. За зин яа. Чамд чимхүр байна уу? Бага яах чаа? Зэрлгээд бол гай. Яа, хойло цаавал энэ хорд очирвол шүү цаа ёо. За тийш шүү. За. За энэ дээр самархаа явчихна уу? Аа ажлаад уусчаал явчихна. Аа хөш. Чи манай мөх сайханд үнэн сэтгэлээсээ дурлчаад байгаа юм уу? Зүгээр л чирийн найс нар шүү. За чи бидний хутлаар л чи дурлцсан дээ шүү. Чаа хата хатар мацын нартай. Маял. Воо энэ дээр ямарч хамаарлаггүй юм биш те. Тийм биш. Яа тэр гэрлээ мөх сайхан шүү. Үнэн гой хосуута те. Оо шүү гадарх маа те. Йоо шүү харахаар нэрээс тэр чиг заяанд хосууд шүү тэр ойлгилдэг баг. Яа зүг. Йоо үнэн нь тасарцсан нэр яа. Та нар яаж мэдчихэ? Хүш орой уулзаж очихыг нь хардгийн те. Тий. Найдс нараа. Хм. Би танарт нэг юм хэлэх гэсэн юм аа. Тий. Та нар намайг битэн шоолоорой. Мөнх сайхны төлөө би яаж шүү яа сэтгэл гараад намайг тоохгүй. Айд сухтаад байх. Би яатсан хүн юм бэ? Арахгүй шүү дээ. Чи өөрөө жоохон эмгтээлэг байл та. Юу гэсэн юм бэ? Чи эмгтэл хүн шүү дээ. Тэгвэл нэг алхатаа чи. Яг чи. Гэхдээ зүгээр алхаатгаа. Алхаатгаа. Аа! Уудын үуд матж жоохон бааваа шиг гээд. Ийм амар харддаг гэж юм. Тийш. Тэр амар юм. Би өөрөө гэрээс хамзаадаггүй шүү дээ. Хөөш, наач аалтаа, наалтаа. Оо. Оо. Хөөш. Эмэгтэй хүн чи аалтнаас айдаг байхгүй юу? Хүүш энэ жижиг юмас айгадхтай яадаг юм? Аа! Шинийд? Яса. Дахиад энийд? Яана. Йоо, ясаж байгаа трактор шиг пап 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 патаад гэж нэх юм ачаа нэрэ. Чи тэр яах юм бэ? Биш. Би ч юм нэг арга тааж үзээ. За. Эмэгтэй хүн ямар байх ёстой вэ? Үлгэр жишээг гэрлээгээс хар. Яг зөв. Гэрлээг дотоод. За чи. Тэгээд үү штэ. Хамгийн гол тэр гэрлээг нь алхаа, гişгэ, яриа хөөрө бүгдээсээ харж авах шүү. За юу? Ирч. Юу цан залуу сайн намайг дуудсан уу? Хүүе ямар муха тоос шороо бай хам хувц муха. Дэжи барайга. Чод ямар соёлгүй боловсралгүй бүдүүлэг харанхуу бүрэнхий залуу вэ чи? Хүүе найз нөгөө чиний загсан гарны тасаж аваад ирсэн шүү заа юу. За баярлаа өш. Би ч юм даа өнгөө ирчихөө. Өнгөө? Тий. Аньгаа сонсчод ойлгосныхаа дараа энийгэч. Аньгаа л юм чи нийттэй л дэж таарна штт. Аа заа заа. Аа яана. Штт. Ашна хануй. Тагалсыг. Хүү юу айдалд оруулчих юм тэний юм уу хаашаа энэ зүгээр. Бай. Бай. Харсно. Хм. Чэрний стан ялцаасан гойлгоч нь уу? Юу ирүүл үү? Ирүүлгүй юм байдг юм уу? Хүүс юу юу гэж вэ? Баа!
шал тэнэг санагдчихлаа. Энэ тэнэг юм дуурайхгүй заяа. Би өөрөөрөө байна за. Оо нэрэ. Засаа засаа засалт авахгүй юм байна л да. Харин гэхдээ заавал энэ хоёрын хооронд нийлүүлэн заяа. Яста гой хосоод гарч ирсэн чинь хамгийн гол нь. Жигмитаг мучи хоёр юм чи яг гэх юм. Явж ажилла хийлээ. Жигмитаа явъя. За тогмо доо. Маяглаараа ойш. Ямар гисүү баригатай толч байж. Юу хийж байгаа? Чи одоо ядардаг юм уу? Яасан? Энэ их ажилтай ажгаар бүтээр төрчихө. Юу шиг хүн амьдрал цогцолд байх хэрэгтэй шүү дээ. Наа таван цулын чинь байр солигчмаар юм. Солигдоод зүрхний эндээд гачаад байна. Тэгэд яадын? Явж ажилла хийсгэ. Хөөш. Нэг юм асуучи. За. Манай Индраныл чамд юу н ямар санагддаг вэ? Хөөхөн бөх. Биш зүгээр яг эмхтэй хүний хавьд ямар санагддаг? Төөх ярээс нэх эмхтэй. Хөөш. Тэгвэл Индраныл бид гурыг хэн таалагддаг вэ? Та гур байна уу? Тий. Дөрөвтгэн. Мөх сайхан зүгээр л хэлчихэж яг хэн таалагддیں۔ Чамайг таалал бурхан намайг гисгэх хөлгөө. Тэгээд явж гомдчих шүү. За гомд тари. Гомд гомд. Аргатай та тэнийг мангагад хараад өгсөд байх юм. Йой. Чи юу нөрөө ямар залуу? Чи юу байдаг залуу? Чамшиг залуу. Чи юу нуухай? Чи юу? Энэ багта унган дөшгөлөлдсөн баха. Та нар наа будаан дээр битгий үлдээд байгаа шүү. Хүш. Зүгээр яа зэрэгтэй. Хамгийн гол нь Яси нэрмэл удсан юм уу? Яаж алхаад байна? Наадах чаар нь хөөрхөн зөгчөн шүү дээ. Хаяж гэсэн нэг эмэгтэйлэг хөвтлж байгаа ч. Баярлалаа. Зүгээр. Ээж минь 3 жилийн өмнө ойчихсан юм л тоо. Өмсөх боломж гардаг юм уу? Бид нар чи бэлтгэлтэй болохоор нөө биеийн температуртаа пүүцтэй явж. Тэгээ өнөөдөр нэг салхиурулчтай юм өмсчлөө. Юу ярьж? Ярианыхаа дундуур амьсгаа авмаар юм байна да. Юу гэсэн бэ? Зөгчөн гэсэн. Би ерөөсө палач юмсч үзээгүй л дээ. За, ямар эвгүй юм бэ? Яасан? Энэ доогороо салхи салхилаад байх юм. Зүгээрээ явандаа дарчин заяо. Зөгч чинь гэсэн. Тэгсэн. Зөгч чинь аа гэдэг чинь таалаг чинь гэсэн үг заяо. Одоо би өнгөө яриулаад тачаа энэ гэдэг хэрэг заяо. Ойлгосноо. Амзэргөө. Аа. Би чимэг ажилдаа хэлсэн баха. Тий. Чи ямар ч юм зөрөөнд амар заяо. Уу харин энэ дөр амархаас юм өнгөө сонсч гэдэг шүү дээ. Өнгөө. Тий. Чипай петко хэр байдаг байхгүй юу? Тэгээ дайснуудаас сухчих мод нэг гачтай. За. Өнгөө дайснууд бүсэлж яваа. Тэгэл эхлэл. Өнгөө Чи зүгээр үү? Гадаа их хурц нартай биш юм чи дүүл наах. За. Шал тэнийг юм хийчих юм болио би энэ. Зүгээр зүгээр зүгээр. Болж байна чи өөрөө зөрөгцөө өгнө битгий бие бариад таяа. Наста болж байна. Одоо би ингээ аалах айлах тачи хөрг айгаад өгөр заяа. Ган зэрэгөө. Аа. Үчи яах гээд байгаа юм? Ажлаа хийгээд байгаа. За хийлээ хийлээ. Аа таа таа таа. Аа. Өчигд алдчихад байгаад байх тийм үе. Хамгийн атмаа. За баталсан байр очих уу та. Цэцэг тал дээр үн чи шиг сайлын үнэ хоёр зогсдог шүү дээ нэг. Чи нааш л да. Дуудчихнач.